Сүүл бид энэ програмыг бичиж яваа зогссон байгаа. Өнөөдөр бид энийг үргэлжлүүлээ бичнэ. Яг одоо би маш их ядарсан байна. Гэхдээ сая гэртээ орж ирээд өнөөдөр ч ингээд ажиллаж байгаа гэртээ орж ирээд YouTube channel-аа харсан чинь гинт subscriber маань 84 болсон байна. Хамгийн сүүлд намайг харахад 52 лөө 53 лөө байсан. Гинтхэн 30 дээр нэмэгдсэн байгаа. Тэгээд би одоо энэ хичээл хийж байна. Ядарсан байгаа ч гэсэн бас коммент бичсэн байсан. Коммент бичсэн хүмүүст бас баярлалаа. Би комментэд ч бас бүгдийг нь уншиж байгаа гэдэг хэлнэ. Тэгээд би өнөөдөр бид програмаа илүү сайжруулна. Тэгээд бас энэ мэдгүй зүйлсээ нэмж үйлчлээд үзэх болно. Бид өмнөх програмаа бичиж байхдаа нэг date гэдэг үгийг бууруулсан лээ. Data гэж хэлсэн. Уул нь date гэж ингэж бичнэ. Энэ бол created date гэдэг, одоо би нэг өөрчилчихье. Үсэн сар created одоо updated it updated өдрөө өчнөө өнөөдөр 2015 оны 01 сарын 31. Өнөөдөр бид миний бодлоор би юу хийх вэ гэж асуусан бодлоо ямар хичээл заах вэ гэж би side effect гэдэг зүйл заах уу, function заах уу, operator заах уу их олон юм бодчиход яг одоо би function гэдэг зүйлийг заахыг хүслээ. 31 updated it. Тэгээд Үстэр зүг програм нэм бичнэг. Програм нэм. Автотед юу нэгсэн бэ? Change log дээр. Юу өөрчлөгдсөн бэ? Added биш learning function биш ингэж creating my own function. Yay, анхаарал татсан. Одоо бид энд өөрсдийн хамгийн анхны function-а бичиж үзэх гэж байна. Тэгэхээр тэрнээс өмнө би юу хийе гэж бодож байна юу лээ. Энэ програмыг төр зөр хоошин тавьчих. Тэгтээ бид нэг буцаж ирнэ. Буцаж ирэхдээ бид нэг доллар гэдэг тэмдэгтээ мэддэг болчиход, оператор гэдэг зүйлийг мэддэг болчиход, олон зүйл мэддэг болчиход, жин тэр бодлоо би нэг коммент олгоод мульти лайн коммент болчлаад ингээл олон мөр коммент эндээс эхлээд энд дуусах жаа. Энэ маань одоо програм маань C компайлер маань энийг одоо бүгдийг нь алгасан гэсэн үг гэж хэвгүй. Яг энэ тайнд би болохоор калькулятор таны машин хийж үзэж байгаа баг зэрэг дөрвөн функшн бичээ. Тэгээд би функшн эхлээд int нэмэх функшн add гэсэн нэртэй нэмэх гэдэг нэртэй одоо эсвэл монголоор хэлбэл нэмэх хоёр тоол нэмнэ. Энэ маань одоохонд бол энэ нь юу ах юм бол int тав. Int a тасал тавиад int b тасал тавьдаг энэ дараагийн утга нь гэсэн үг. Int a int b хоёула signed int байна. Энэ signed гэдэг нь хасагтаа байж болно гэсэн үг. Тэгээд return other нэмэх нь b энэ жижиг function. Дараа нь энэ бид хэлсэн коэффициент чи бол яг өөр бичсэн дээр ах гот эвч чаа сурч аа кофе хийх пасти хийх юм бол маш муу. Маш их алдчихын алдаа гарсан бол алдаагаа бас кофе пасти хийнэ гэсэн. Тэгээд дараа нь чи маш олон газар алдаагаа хийцэн байх бас боломжтой. Энэ маш муу юм үзүүлж байгаа. Тэгтээ яг энэ биччих болоод хасах. Хасах гэдэг функшн маань бол нэг бол функшн гинэр. Энэ функшнгийн буцааж өгөх зүйл. Тэгээд энэ функшн хасах гэдэг функшн маань юу юу авах юм бэ гэх юм бол бас хоёр таарна. Энд дэ int b. Тэгэд энэ хас гэдэг функшн минь буцааж юу гэх юм бэ? Тэр нь бол return a хасх нь бэ. Энэ маань болохоор arguments гэж нэрлэж байгаа. Бидний одоо авах зүйлс би comment хийчихэ. Arguments comment болгоолчээ. Энэ хоёр маань a b бол argument. Нэ дараа Эв энэ professional level-д очиад ирэхээр бид нэг comment-ийг бол илүү өөрөөр бичдэг болно. Аа нэг үрч хуваах юм бас гэж би адилхан copy paste гэдэг нэрийн солиод үржих э үрч гэдэг нь болохоор odd star хуваах. Аа хуваах нь бэ. Бид нэг төр зүйтэй харахгүй ч бас доошлуулчих. Тэгээ доор бол return 0 main function байна.
Энэ баг нар алдааг ажиллаад дууссан гэж энд бас хэлнэ гэсэн үг. Тэгэд би энд А тэнцүү 5, энд Б тэнцүү 10 гэчээ. Тэгэд энд хариу өгч болно С гэж болно. Гэхдээ бид нар бол маш муу зүйл равлинерээр товчилж чинь. Дараа би ярьж үзэлэн жишээн дээрээс. Одоо энэ function маань arguments нь эднэр arguments гэдэг нь болохоор энэ үлгэж авах зүйлс нэсэг. Энэ function-уудын авах зүйлс нь бол 2 integer авна. 2 integer number. Тэнгүүд 2 integer number би энд бол бэлтгэлээ. А, Б, 5 гэж би одоо энэ 3 дахь integer маань хариу гэдэг нь бол утгын нэг үг байгаа. Тэгээ хариу тэнцүү нэмэх function A тасрал B. Эндээ бол чи энэ int гэдэг нь бичихгүй. Энэ int гэдэг нь бичихгүй. Data type энд бол хуулж авч байгаа гэсэн үг. Энэ 5-ыг одоо энд хуулж авч байгаа. Pause хаалга зөвчих юм. Би бацаад ирлээ. Одоо нэмэх гэхдээ энэ бол параметр. Энд argument гэж бид түрүүн хэлсэн юмсэлд. Argument гэдэг нь яагаад заавал энэ int a b гэж бичих ёстой вэ? Энэ заавал a одоо энэ тэйжлэг нэртэй байх албагүй. Одоо харах юм бол энэ саарл өнгөтэй, энэ b гэдэг энээр саарл эднэр цагаан өнгөтэй харагдаж байна. Яагаад гэхээр энэ болохоор энэ argument-эс ирсэн гэдэг одоо чи энэ дотор бас int үсэж болно. Int өөр c тэнцүү 5 ч юм уу 11 ч юм уу үсэж болно. Энэ c гэдэг нь зөвхөн энэ хамар хүрээнд дотор ажиллах, энэ scope дотор ажиллах си байгаа. Тэгэд энэ ретур ингээд дуусад энэ маань тичг тусдаад алга болно гэсэн програм дээрс хэрчгтээ алга болно. Тэгтээ энд А Б гэдэг нэр саарл үүссэн. Энэ маань ягаад энд хуулбар гэж бид үнэлсэн. Энэ маань болохоор яг үүндээ яг ингэж бичснээс ямар ч ялгаагүй гэсэн үг. Энд А гэд энэ А тэнцүү А. Тэгтээ энэ маань заавал энэ нэртэй байх албагүй Э Б. Одоо энд бол би өөрт очиж нэг дүгээр та 2 дугаар та тэгэд нэгдүгээр танаас хасна нэгдүгээр таан дээр нэмэх нь 2 дугаар та энэ нэртэй бийж болно. Гэхдээ энэ а гэдэг маань би эдний гэдэг клапс одоо би энэ function дуудахтаа би энэ а ийшээ пасалж байгаа. Би зурж үзвэл энэ а энэ дээрөө төрчихэж байна. Энэ b гэдэг нь болохоор өөрөнгөөр red энэ дээрөө төрж байна. Тэнгүүд саяны function энэ дуудахтаа энэ а хуулбар нь энэ дэрж байгаа гэсэн үг. Тэгээд би энэ а b-г нь улаангөр энэ маань хуулбар нь энэ дэрн. Энэ а гэдэг юм байна энэ дээрэд нэгдүгээр та энэ б гэдэг нь хоёрдугаар та одоо энэ мань юу гэх юм бол энэ а гэдэг юм байна тэнцүү а тэнцүү б гэж ирж байгаа гэсэн үг энэ а тэгээд энэ нэмэх гэдэг function дотор одоо 2 integer нийт 8 байт нөгөө 8 байт тийм хоёулаа 4 4 бит нэг int гэдэг нь 4 бит нэгдүгээр та гэдэг нь болохоор дүгээр та энэ error гэсэн гарч ирээд энэ яг гэдэг нь автоматар үүсгэж байгаа гэсэн үг. Нэгдүгээр та тэнцүү а гэдэг нь бол 5 шт тэрийн 5 гэдэг утга ирээд энд хоёрдугаар та тэнцүү 10 энэ b гэдэг энэ хоёр маань энд үүсгэж байгаа. Тэгээд энд хоёр шинээр integer үүсэж байна гэсэн үг. Тэгээд энэ хоёр тав нэмээд түүнээс бол одоо би энд нэгдүгээр тав энд одоо би нэгдүгээр тав гэдэг дээр би энд бол int гэжинд үүсэх шаардлагагүй яа тэгэхээр би энд argument дээр энэ бол хоёр тав бол хоёулаа integer байна гэж хэлсэн байгаа. Тэгээд энийг би 11 болгоод өөрчлөлөө гэхэд энэ a гэдэг маань 5 хэвээрээ байгаа гэсэн үг. Тэгтээ энэ дээр бол хариу нь болохоор 11 дээр 10 нэмээд 22 гэсэн утга өрнө. Яа тэгэхээр энд a маань эрэхтэй
Яг энэ цаг 5 гэж ярьсан. Тэгмээ дараа нь дахиад дутхыг нөгөө 11 өөрчилж чинь. Энэ болохоор ингэж өөрчлөгдөв болохоор энийг хувьсагч нэрлэдэг. Хувьсаа өөрчлөгдөж чинь. Тэгвэл хувьсагч нэр нь бол нэгдүгээр тоо. Энийг би дахиад зурвал энэ маань энд ирчихэж байгаа. Тэнгүүд хуулж авсан. Би энийг 11 болгочихсон. Энд болохоор энэ маань энд ирсэн. Энэ маань болохоор 10. Тэгээд одоо энэний хариу нь бол 21 гарна гэсэн үг. Яг л тэр би энд 5 байсан 11 болгоцсон. 11 дээр нэмэх нь 10 тэнцүү 21. Хэрэв би энийг бичээгүй тохиолдолд бол энэ маань 5 байна. Тэгээд 15 хариу нь болгоч ирнэ. Дараа. Услаад. Хариу тэнцүү. Тэгээд print хийх function удаад а нэмэх b тэнцүү percentage дээр new line. Энэ percent энэ одоо print хийгдэг маань болохоор одоо c-ийн бичгдсэн c дээр бичгдсэн стандарт аа юу яаж гэдэг маань c-ийн function. C++ дээр c-ийн бүх програмууд адилхан ажиллана. Яг 100% код C++ дээр яг тэр чигээр ажиллана. Одоо би танаар өнөөдөр хүртэл яг C++ бол яг зааж эхлэх байгаа. Дан C зааж байгаа. Тэгээ printf одоо ачлаад доор нь энэ breakpoint авсан параметр нь шууд хаагдчихгүй гэсэн үг. Энд дээр параметр зогсон. Гэтэл би нэг алхам алхам байна одоо харуулъя. За breakpoint маань үржирээд энэ зогслоо. Би энэ нөө debugger tool гэдгийг ашиглаад F10 гэдэг дараад би дараагийн үйлдэл орно. Тэнгүүд одоо хариу гэдэг маань 15-ыг гараад ирж байгаа юм. 15. Энэ B тэнцүү 10, A тэнцүү 5. Тэгээ би дахиад F10 дарангууд. A тэнцүү би A нэмэх нь B тэнцүү 15. Stop дараад би энэ параметр засаалаа. Одоо би энэ function энэ debugger дараа нэрээ хамаагүй би энэ өөр юм арчлаа. Sorry guys. Упс. Одоо хариу гэдэг нь бол энэ замбрааг тава харж байгаа. Энэ хамгийн сүүлд рамен дээр ямар тав байсан тэр утгаараа л ирж байгаа гэсэн үг. Яг тэр энэ ямар ч утга өгөөгүй. Хариу гэдэг нь бол энэ хасах 8 тэр бом ч юм уу 8 сая ч юм уу идчихэ. Таанууд байна. 95 сая. Одоо би энд step over гэхэр би шууд илгсаад одоо алгасаад энэ нэмэх гэдэг функц дуусаад дараагийнх руу орцсон. Одоо би энэ дараагийн step over step into F11 дарах юм бол энэ функцийн дотгошоо орж икэн. Debugger одоо параметр энд ирсэн сум маань энд ирсэн. 1-р тоо 5, 2-р тоо 10 энэ хоёрыг одоо хуулж авсан гэсэн үг. Тэгээд return энэ хоёрыг нэмээд одоо энэ буцаад энэ функц маань дуусчихна. Буцаад энд дээр хүрэлтэрлээ. Тэгээд дараа нь F11 дарангууд print B бол print F-л бол орохгүй. Print F-р орох юм бол аимшигтай маарах. Гэхдээ нэг орж харалаа. Маш их орсонгүй. Гэхдээ ийшээ орж харах юм бол орж болно. Гэхдээ орж харах юм бол аимшигтай кодод харагдана. Энэ print F-д дээр маус авчиж байгаа F12-ыг дарах юм бол энд бол print F гэдэг function-гийн үг нь харагдаж байна. Prototype гэдэг зүйл. Одоо хасах нь бас яг адилхан, яг саяныхтай адилхан. Тэгэхээр эдгээр дандаа хуулбар нэгтэй би сайн санах хэрэгтэй. Энэ A B эднэрт бол ямар ч өөрчлөлт үзүүлэхгүй байгаа гэсэн. Яг тэр энэ хоёр маань бол энэ main function-гийн scope-тэй байгаа A B variable-д main өөр main function-гийн одоо энэ өөр memory тратуулж гэсэн. Тэнгүүд энд шинээр function үүсгэж, шинээр scope үүсгэж, дамар хөрөө үүсгэж, эндээ шинээр энэ хоёр variable-ыг үүсгэж байна. Энэ хоёр variable маань бол энд байгаа зүйлсийг харахгүй. Хуулбар нь энд ирээд утаг нь хуулж аваад энэ хоёрыг өөрчлөлтөд энэ scope дотор байгаа энэ хоёр variable-д өөрчлөлт нөхсөв. Нийт 1-р тоо 2-р тоо түүнээс энэ AB бол биш. Одоо тэрийг баталж үзүүлэх юм бол би 1-р тоо тэнцүү 10 хүч за 100. Тэгээд би дахиад энэ хариу үгтэй дээр биш энд би debugger авлаа нэмэх гэдэг бошиг ажиллах юм. За debugger маань энэ дээр параметр зогссон байна. Одоо энэ а гэдэг маань 5-ын адилхан байна. Энэ b гэдэг маань энэ одоо энэ бол parenthesis b энд 200 өгч байна. Хоёр та. Тэгэхгүйгээр бас энд дараа энэ дээр нэг b хэлэхтэй одоо
Одоо би F11 дарангууд энэ функцийн дотор орно. 1 дугаар 5 5, 2 дугаар 10, одоо энэ хоёр маний харагдаж байна. Дахиад F11 дарангууд 1 дугаар 5 5 хэвээр байгаа. Тэр энэ одоо дөнгөж энд ирж байгаа. Энэ маань энэ команд ажилт дуусны дараа энэ маань 100 болно гэсэн. Одоо 1 дугаар 5 гэдэг маань 100 болцсон байгаа. Гэхдээ A гэдэг очих харах юм бол энд өөр скоп дотор байгаа болохоор харж чадахгүй шиг байна. Гэхдээ энд бол 100. Тэгээ хоёр дахь нь болохоор энэ B энэ 10 хэвээр байгаа. Буцаад ирлээ. Одоо энэ main function дээрсэн main function дотор A-г харж байна. A гэдэг нь 5 хэвээр байгаа. B гэдэг нь 10 хэвээр байгаа. Энэ бол өөр integer гэдэг одоо ойлгосон гэж байна чинь. Одоо би буцаад F аруу. Тэгээд print хийсэн харах юм бол 110. Бүр дахиад нэг нотлох зүйл хэм бол одоо би энд A тэнцүү ингээд тасал тавиад B тэнцүү percentage D A тасал B одоо ингээд тавьчих. Аа тэгээд param ажиллуулад одоо A мэн 5 B гэдэг мэн 10 евро байна. F11 дарлаа. Мэн 5 10 хэвээр байгаа. 1-р тав гэдэг нь одоо 5 хэвээр байгаа. Одоо дараагийн энэ ирсэн учраас баруун 1-р тав нь 100 болсон. 2-р тав нь 10 хэвээр байгаа. Тэгээд дараагийн энэ функцнаас гарлаа буцаад ирлээ. Хариу маань одоо энэ утгагүй танад байна. Хамгийн сүүлд хийдсэн тий. Бүрээ аман дээр хийдсэн тав одоо татчихсан. Одоо тэр маань гэсэн үг. Тэгээд энэ команд буцаад ажиллаа дуусан гот хариу гэдэг маань 110. A гэдэг маань 5, B гэдэг маань 10 хэвээр байгаа. Одоо принтерлээ тарах юм бол A B тэнцүү 110. Тэгээд дараа нь A B хэдэн гэдэг дараа нь A тэнцүү 5 B тэнцүү 10. Одоо энэ бол энэ туулж авч байгаа энэ хоёр энд одоо 1-р 2-р дугаар тагдсан байна. Энэ хоёр бас биш ээ гэдэг сайн бодох хэрэгтэй. Энэ хоёр бол хуулбар нь. Аа тэгээд дараагийн хичээлэр би тавгна. Аа бэж дараагийн хичээлээс хэсэг нэг юм дахиад заачих. Одоо би энэ AB гэж утга гэсэн. Тэрний онд чи шууд утгыг тавьчих болно. Энийг болохоор immediate value гэж нэрлэдэг. Одоо A маань 5 бол хэвээр байгаа. Шинэ шууд 100 гэж бичиж болно. Тэнгүү 100 гэдэг нь энэ тухгуулаад авчна гэсэн үг. Хоёрдоор одоо тэнцүү 100. Одоо энэ програм ажиллаа дараа. Мацаг манай хэрэгцээ одоо A бол 5 хэвээр байгаа. B бол 10. Тэгээд энэ function дээр нэг дуурал тоо 5, хоёр дуурал тоо 100. Одоо энд бол би шууд утгыг бичсэн. Тэгээд дараа нэг дуурал 5 маань 5 байж байгаа. Энд дээр нэг 100 болно. Одоо нэг дуурал тоо 100, хоёр дуурал тоо бас 100. Энд хэлбэр нь 200. Буцаад ирэнгүүт одоо энэ function маань ажиллаад дууссан хариугаа энд өгөх гэж чинь. Энэ бол яв. Улангуут одоо энэ хариу гэдэг маань 200. Тэгээд одоо харах юм бол A B тэнцүү 200. Тэгээ дараагийн үйлдэл дээр аргууд A бол яг хэвээр 5 B тэнцүү B бас хэвээр 10 энэ хоёр утга маань хэвээр байгаа гэх юм л энэ B-г би ерөөс өөрчлөөгүй нь. Аа тэгээд хасах үржих гэдэг нь бол яг адилхан. Энэ бол маш амархан үйлдэл гэж ойлгож байгаа нэг би хэл хэрэггүй байх гэж бодож байна. Ваах. Яг дуудахтай адилхан хоёр утга өгнө. Тэгээд энд бас голбрууд нь үлээж авна гэсэн үг. Ямар юу гэж хэлсэн. Одоо яг тэр утга энэ дамжуулна. Тэгээд Нүрэйн энд дээр бол би өөр юм бол бас дэмжиж болохгүй. Жишээлбэл энэ ким бол бараг мань алдаа заана гэсэн үг. Одоо энэ доор засгарч чинь яа гэх юм бол энэ нэмэх гэдэг мэн энд integer авна гэсэн байна. Тэгтэл чи өөр юм өгсөн байна. Наа тэгээд дараагийн хичээлэр уулзлаа яа та.